Төсвийн гүйцэтгэл бол улсын хурлын гишүүдийн өндөр ач холбогдол өгөх ёстой чухал асуудлуудын нэг. 2024 онд засгийн газар нийт 30.5 их 80 төгрөгийг зарцуулсан. Бид өнөөдөр энэ ч үрж дуусгасан мөнгө ярьж болохгүй, үр дүн ярих ёстой. Төсвийн мөнгө улсын мөнгө гэж байхгүй, татвар төлөгчдийн мөнгө л гэж байгаа. Засгийн газар үр дүнгээ зөв бодитоор тайлагнаж, харин улсын хурал хяналт тавьж, үр дүнд суурилсан засаглалыг засгийн газраас нэхэж, шаардаж, шахаж ажиллах ёстой. Ингэж байж Монгол улс жил бүр алхам алхмаар хөгжиж, иргэдийн амьдрал сайжрах боломж бүрдэнэ. Төсвийн тогтвортой байдлын зөвлөл улсын хурлын тамгын газрын дүгнэлтэд үндэслээд дараах дөрвөн асуудлуудын шалтгаан болон шийдлийг асууя. Нэгдүгээрт, засгийн газар төрийн бүтцийг цомхотгоно гэсэн зорилго тавьсан. 2023 онтой харьцуулахад төсөвт байгууллага, төрийн болон орон нутгийн өмчт компани, төслийн нэгж, сангуудын тоо 190-ээр өсөөд төр улам томорсон байна. Хоёрдугаарт, Чингис хаан банк үндэсний хөрөнгө оруулалтын банкудад байршуулсан 257 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгөд эрсдэл үүссэн. Нийт 142 тэрбум төгрөгийн авлагыг барагдуулах ажил удаашралтай байгаад. Энийг хэзээ барагдуулах вэ? Гуравдугаарт, хөдөлмөр эрхлэлт, боловсролыг дэмжих засгийн газрын тусгай сан хөтөлбөрүүдээр нийт олгосон зээл болон дэмжлэгээс 97 тэрбум төгрөг нь чанаргүй. 212 тэрбум төгрөгийн үлдэгдэл нь иргэнд төлөгдөөгүй эсвэл хугацаа хэтэрсэн байна. Олон төрлийн хөнгөлөлт олгоод байхад 2024 оны эцэст ажилгүйдлийн түвшин 5.3% болж өмнөх онтой харьцуулахад 1.4% өссөн байна. Үүний шалтгаан, шийдлийг юу гэж харж байна? Дөрөвдүгээрт нь хамгийн ноцтой нь төсөвт байгууллагуудын авлага 729 тэрбум. Төрийн болон орон нутгийн өмчит компаниудын авлага 3.1 их 80. Төрийн сангийн авлага 1.4 их 80. Төсөл сангийн авлага 1.5 их 80 болоод нийтдээ 6.8 их 80 төгрөгийг буюу улсын төсвийн нийт зарлагын 22%-тай энэ дүн тэнцэж байна. Татвар төлөгчдийн мөнгөнд ингэж хариуцлагагүй хандаж болохгүй. Энэ авлагыг хэзээ авах вэ? Энэ боломж бүрдэх үү? Улсын төсвийн гүйцэтгэл бол компанийн гүйцэтгэх захирал санхүү үйл ажиллагааны тайлангаа төлөөлөн удирдах зөвлөлдөд танилцуулж байгаатай адилхан. Хэрвээ хувийн хэвшил ийм тайлан тавиад ийм нөхцөл байдалтай сууж ивэл хариуцлагын энэ асуудал маш ноцтой яригдана. Энийг яаж засаж залруулах вэ гэдэг 3 4 асуулт байна. За, тогтвортой байдлын зөвлөлөөс. За, тогтвортой байдлын зөвлөлөөс хариулт өгье. Энэ дээр 3 дугаар энэ дээр. Тэгэхээр бид нар тогтвортой байдлын зөвлөлөөр Хэнчин Базар. Тэгэхээр бид нар төсвийн гүйцэтгэл дээр бол санал дүгнэлтээ зөвлөмжөө бичсэн байгаа. Тэрнээс одоо бид нар бол яг тэр өөр аварга барагдуулах юм уу цаашдын үйл ажиллагаан дээр тэр хариуцлага тооцох тэр тийм эрх мэдэлтэй субъект биш ээ. Тэгээд тэн дээр бол бид нар одоо дүгнэлтэн дээр тодорхой зөвлөмжөө бичсэн байгаа. За, Наранбаяр сайд хариулт өгье. Өөрийнхөө салбарын асуудлаар. За, боловсролын зээлийн сангийн одоо ихэнх үлдэгдэл нь бол дандаа гадаадас сурсан хүмүүсийн эргэн төлөлт байдаг. Тэгээд бид бол одоо нийт 14 мянган хүний материалыг Монгол банкнд шилжүүлж эргэн төлөлт эрс сайжирсан. За, энэ жилийн тухайд хагас жилийн байдлаар бол 8 тэрбум төгрөг эргэн төлөгдсөн. Гэхдээ төсөв дээр суухдаа бол 33.6 тэрбум төгрөгийг эргүүлэн төлүүлэх ийм үүрэг хүлээсэн байна. Цаашдаа энэ эргэн төлөлт илүү сайжирна. Би журмаа шинэчилсэн энэ ийм байгаа. Тэгээд 24 онд бол. нийтдээ 14.5 тэрбум төгрөгийг төлөвлөсөн байгаа. Чанаргүй зээлийг одоо энэ үүсчээд байгаа төлөгдөөгүй байгаа энэ зээлийг эргүүлэн төлүүлэхийн тулд хуулийн баг бас авч ажиллуулахаар ярьж байгаа. Баярлалаа. За дөрөвдүгээр энэ дээрээс хариулт өгье. Санжаа Дорж дарга. За, сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга Санжаа Дорж, за, гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр дөрвөн тодорхой асуултыг бол асууж байна. За, ер нь энэ нэгдүгээрт бол төсөвт байгууллага болон энэ төрийн албан хаагчдын орон тооны асуудлыг бол бид бол намрын одоо 2026 оны төсвийг өргөхдөө бол чиг үүргийн шинжилгээг бол одоо нарийвчилсан байдлаар хий гэдэг ийм төлөвлөгөө гаргаа явж байгаа. За, дөрвөн чиглэлээр хийнэ гэсэн бодолтой байгаа. За, нэгдүгээрт бол засгийн газрын чиглэлээр, хоёрдугаарт орон нутгийн өөрөө удирдах байгууллагын чиглэлээр, гуравдугаарт одоо шүүх байгууллага, дөрөвдүгээрт одоо их хурлын харийн байгууллагууд гэдэг байдлаар яваад ингэсэн тохиолдолд бид нар тодорхой тэр пропорцийг гаргаж ирэх боломжтой гэж үзэж байна. Тэгсэн тохиолдолд бол энэ төсвийн байгууллага болон орон тоог энэ зөв пропорцийг гаргаж ирээд төр өөрийнхөө үүргийн чиг үүргүүдээ тогтоох боломжтой гэж үзэж байна. За, хоёрдугаар асуудал бол энэ банкудад байгаа мөнгөн хөрөнгийн одоо эрсдэлд орсон асуудлыг яах вэ гэдэг зүйл ярьж байгаа. За, энэ За, минут нэмж өгье. За, энэ эрсдэлд орсон мөнгөн хөрөнгийг бол авах чиглэлээр бол за сүүлийн үед бол үе үеийн одоо тухайн салбарын одоо сайд нар бол албан бичгийг хүргүүлээ за мөн прокурорт хандаад ингээд явж байгаа. За, ер нь бол манай улсын хуулиар бол Дампуурлын тухай хуулиар бол хэний хөрөнгийг түрүүлж барагдуулах вэ гэхээр иргэний хөрөнгийг барагдуулж чаддаг. За, гэхдээ энэ өөрөө бас иргэдийн хадгалуулж байгаа тодорхой хөрөнгө байдаг учраас шүүхэд хандаад бол тодорхой үр дүн төрсөн ийм ажлууд байгаа. Гэхдээ бодит үр дүн дээр бол нэгдүгээрт мөнгөн хөрөнгийн кэшийг бид нар барагдуулах асуудал, хоёрдугаарт бол бодит үл хөдлөх хөрөнгийн асуудал, за гуравдугаарт бол яаж ийнэ гэхээр авлагуудын асуудал орж ирсэн тохиолдолд энд барагдах юм боломжтой болчиход байгаа юм аа. За, гуравдугаар асуудал бол засгийн газрын тусгай сантай холбоотой асуудал байна. За, бид бол уул нь энэ сая тодгоолтыг дагуулж өргөсөн тогтоол дээр бол 2 3 юм зарчмын зүйл оруулсан. Засгийн газрын тусгай сангуудыг бол одоо өөрөө өөрийгөө санхүүжүүлэх боломжтой сангаас бусад сангуудыг татан буулгая гэж улсын төсвөөс зүгээр одоо санхүүжилт аваад явж байгаа энэ сангуудыг татан. За, Санжаа дарга дахин 1 минут өгье. За, уучлаарай. Тэгэхээр ийм зарчмын асуудал бол оруулж ирсэн байгаа. За, дараачийн ээлжинд бол энэ авлагатай холбоотой асуудал байгаа. За, авлагатай холбоотой асуудлаар бид нар бас өөрөө авлага үүсэхгүй байх талаар бол одоо гишүүдийн яг асуугаад байгаа гүйцэтгэл дээр бол ингээд олон зөрчил яриад байдаг, яах вэ гэдэг байгаа. За, энэ дээр бол хариуцлага тооцъё гэсэн заалт бол оруулж ирсэн байгаа. За, мөн түүнчлэн бол таны одоо ярьж байгаа энэ зүйлүүдийн эцсийн зүйл нь бол үр дүнгээ бид нар яаж хэмжих вэ гэдэг асуудал байгаа даа. Үр дүнтэй холбоотой асуудлыг уул нь бид нар бол бас энэ тогтоол дээр бол юу гэж орж ирсэн бэ гэхээр төсвийн жилд санхүүжүүлэх хөтөлбөрийн үр дүн түүний шалгуур үзүүлэлтийг жилийн төсвийн тухай хуулийн хавсралтад тодорхой тусгаад тэгээд үүнийгээ жилийн төсвийн гүйцэтгэл хэлэлцэх үед нь төсвийн ерөнхийлөгч захирагч нь өмнөх жилд хүрсэн үр дүнгээ бол ингээд хянуулдаг байя. Энэ төсвийн гүйцэтгэлийн процесст энийг оруулъя гэдэг заалт бол энэ одоо дагасан тогтоолд бол оруулсан ийм нэг заалтууд байгаа даа. Тэгэхээр уул нь энэ асуудлууд бол проблем гарч ирж байгаа, бид нар шийдэхээ үзэж байгаа. За, Лувсанжамц гишүүн тодруулж асууя. Асуудлыг шийдэлтэй цуг тодорхой товчхон хариулсан сангийн яамнд баярлалаа. 26 оноос үр дүнд суурилсан төсөвлөлт, төлөвлөлт, хяналт үнэлгээ гэдэг тогтолцоог бол бүрэн дүүрэн хэрэгжүүлнэ гэсэн хариултыг хэллээ. Тэгээд ирэх жилийн төсвийг намар хэлэлцэнэ. Тэр үедээ та бүхэн маань энэ хэлсэн амлалтандаа хүрээд татвар төлөгчдийн мөнгийг үр ашигтайгаар зарцуулах тогтолцооны өөрчлөлтийг төсвийн төсөл дээр оруулж ирэхийг хүсэж байна. Эцэст нь нэг уриалга хэлье. Бид нар түр түмэндээ тангараг өргөөд өнөөдөр нэг жил болж байна. Засгийн газар цаашид үр дүнд суурилсан төсөв, төлөвлөлт, хяналт үнэлгээнд анхаарах. Харин улсын хурал бол үр дүнд суурилсан засаглалыг бэхжүүлэхэд анхаарч, ухаанаа уралдуулж, бодлогын мэтгэлцээн өрнүүлж, нам харгалзуурахгүйгээр хамтарч ажиллахыг бусад гишүүдээсээ уриалж байна.